цахилгаан төвчтэй болох вэ гэдэг тухай зааж гээ. Тэгэхээр зэргийн цахилгаан төвч аваад бидэнд юу хэрэгтэй хэрнийг юм нэхэмлийн ганц зүй тэгээ зүг цахилгаан төвч тэгээд утас хэрэгтэй. За одоо эндийг яаж хийх вэ гэхээр зэрэг эхлээд одоо энэ цахилгаан төвч байрлуулах газраа өрснөс сонгоод тэмдэглэлтэй жигд нэхэхэд бол тэмдэг тавьсан ч болно. Хэрвээ тэмдэг тавихгүй бол чадна гэвэл шууд тэмдэг тавихгүйгээр нэхсэн ч болно. Би одоо энд бол тэмдэг тавьсан байж гэнэ. За ингэхээр яг ингэж нэхнэ. Гэт өрөө гаргаж ирээд за хүмүүс зарим тохиолдолд энэ жинхэнэ их бие нэхэх энэ зүгөө бол арай нарийн зүгээр бол авсан байдаг. Би бол одоо яг ижлэхэн нэг хэмжээний зүгээр яагад гэвэл энэ нарийн зүг учраас нарийн зүгээр бас их бие нэх нь ингээд нэ зүгээрээ шууд цахилгааныхаа энэ материалыг энэ цоолоод тэгээд ердийн одоо юу нэхдэг аргаар ингээд нэхнэ. За ингээд эндээс нэхэж нэхс нүхээр нь оруулж нэхсээр яваад ийм болгочлоо. За энэ гол нь бол энэ наадтал цаадл хоёр авж байгаа энэ огцонууд бол ижлэгийн хэмжээнд жигдхэн ижил хэмжээ тавих хэрэгтэй. Тэгэхгүй л одоо сав нэг ууц сав маань одоо майчиг мөр юм. Би бол ингээд 0.5 см-аар ингээд тэмдэг тавьсан байж байгаа. За эндээс нь ингэж нэгсээр хагаад одоо энэ хөргсөн цахилгааныхаа үзүүр дээр хурцчлаа. Тэгээд одоо энийг яаж хэрхэн эргүүлэхийг зааж гээ. Тэгээд эндээсээ нэг 2, 3, 4, 5 огцны холбоог аваад нөгөө талдаа гарганаа. Нөгөө талдаа гаргаад за энэ 5 гэдэг нь яг би энэ цахилгааныхаа хэмжээнээс л болж байгаа. Хэрвээ та нар ингээд өөрөө эргэлж байгаа цахилгааныг үтсэж байгаа л 5 6 хийдэр ч авсан болно шүү дээ тий. Би бол энэ өөрийнхөө ашиглаж байгаа цахилгааны хэмжээнд тохируулал ингээд одоо ерөнхийдөө болж ийн гэд ингээд 5-аар авчиж байгаа. Тэгээд энийгээ үргэлжлүүлээ цааш нэх хэрэг гэсэн үг. За ингээд нөгөө талдаа ингэж гаргачаад мөн адилхан төрөөнийх шигэ ингэж нөгөө талаа нэгсэн шиг яг ижлэгийн хэмжээгээр цахилгаан төвчнийхээ даавууд барьж өйсөр хагаад нөгөө талтаа хүргэнэ. За нэг иймэрхүү юм харагдчихэв. За ингээд одоо энэ үнийг эргүүлшүүл нэгсээр энэ нөгөө үзэр хүргэнэ. За ингээд нэгж чагаад нөгөө талтаа гаргаад ирсэн. Эндээс нэгж чаа. Мөн адилхан одоо эндээсээ 5 хоцог авныг 5 хоног холбоо аваад нөгөө эхэлсэн цэгийнхаа дээр холбооч өгнө. За эндээсээ цааш нь үргэлжлүүлээд одоо та ямар л одоо аргаар нэхэх вэ нү? Тэнтэй одоо нэхэд ингээ үргэлжлүүлээд тойруулаад явнаа. Би одоо зүгээр энгийн одоо нэг тоор үлчихье. За гих мэтшээд ингээд хэрэг тоорлаад нэхэд явна.